Намайг Тангагийн мөнх цэцэг гэдэг 1978 онд Монгол Улсын их сургуулийг Япон хэлний орчуулагч, Монгол хэл уран зохиолын мэргэжил гэсэн хос мэргэжлэр төгсөд шинжлэх ухааны академийн түүхийн хүрээлэнд ажиллах 10 гаруй жилийн хугацаанд их төлөв Японд Монголын түүхийн судалгаанд анхаарлаа хандуулж ирсэн. 1990 оноос Монгол Улсын их сургуульд шилжин ирж өнөөг хүртэл багшилж байна. Япон хэл орон судлалаар ажиллаж багшилж ирсэн 40 гаруй жилийн хугацаанд хийсэн ажилласаа хэлье. Судалгааны тухайд гэхэд 1996 онд Японд Монголын түүхийн судалгааны чиглэл хандлага сэдвээр түүхийн ухааны докторийн зэрэг хамгаалсан мөн Японд Монгол судлал номынхоо тэргүүн дэд дэвтрийг гаргасны зэрэгцээ 13-14 дугаар зууны Монгол-Японы харилцаа, Монгол дахь Япон судлал зэрэг хэд хэдэн номыг бол хэвлүүлсэн. Түүний зэрэгцээ мэргэжлийн сэтгүүлд болон хамтын бүтээлд 30 гаруй өгүүлэл, олон улсын хуралд 20 гаруй илтгэл тавьж хэлэлцүүлсэн байдаг. Мөн судалгааны 10 гаруй төслийг удирдах буюу гүйцэтгэх маягаар оролцож ирсэн байдаг. 2007 оноос Монголын Япон судлалын нийгэмлэгийн дэд тэргүүнээр ажиллаж байгаа. 90 оноос хойш Монгол улс дотооддоо Япон хэлний багш, олон улсын харилцааны ажилтан, судлаач бэлтгэх хэрэгцээ шаардлага бий болсон. Үүнтэй уялдаад хичээлийн хөтөлбөрийг шинжилэн боловсруулах шаардлага гарч ирсэн. Ингээд Япон орон судлалын хичээлийн хөтөлбөрийг боловсруулах, оюутан магистрантад зориулсан гарын авлага гаргах зэрэг ажлыг бол хийж ирсэн байгаа. Сургалтын хөтөлбөр шинжлэгдэж боловсролтой холбогдуулаад шинээр ном сурах бичиг зохиох шаардлага гарсан. Тэгээд энэ хэрэгцээний үүднээс Япончуудын эрт үеэс шинэ үеийг хүртэлх түүхийг тоомлоод Японы түүх номоо гаргасан. Энэ ном одоо 3 дахь удаага хэвлэгдээд байгаа. Мөн багш нарын хамт Япон орон судлалын гарын авлага зэргийг гаргасан байгаа. Өнгөрсөн хугацаанд Япон судлалаар судлаач бэлтгэх тийм бодол өвөрлөж ирсэн. Ингээд Японы түүх соёлоор 30-аад магистрант, докторантын судалгааны ажлыг удирдах шавнар маань эрдмийн зэрэгэ амжилттай хамгаалсан. Энэ миний ажлын үр дүн гүнлээд Монгол улсад Япон судлалыг хөгжүүлэхэд оруулсан хувь нэмрийг минь үнэлж, Японы гадаад явдлын яамны өргөмжлөл, мөн Япон улсын цог жавхлант эзэн хааны мандах нар одонгийн алтан туяа тууз бүхий зэрэглэлийн одонгоор шагнасанд би баярлж байна. Ингээд энэ хүндэт шагналыг хүртээсэн Япон улсын засгийн газарт гүн талархал илэрхийлье. Мөн багш бидний ажлыг дэмжиж ирсэн Монголд суугаа Япон улсын элчин сайдын яам болон Япон санд талархаж явдгаа. Ингээд Монгол-Японы хооронд дипломат харилцаа байгуулсан 50 жилийн ойн баярын мэндийг та бүхэндээ хүргье. Баярлалаа.